Тэгэлгүй яах вэ? Болооч. Чи итгэхгүй штэ хараач юу хадсанчгүй хадгалж байгаа юм. Хадгалах чинь 20 үстэй. Малколм ахын чинь зөв. Бола хадгалж болохгүй. Тийм ээ. Яг тоонд болооч. Болтой миний штэ. Үгүй дээ. Цаад Аль бол ээж чинь өдөр нь сайхан өнгөрсөн гэдэг шүү дээ. Фрэнсис яасан гинэ? Дахиад гурал хийх. Энэ хүүхэд ёстой орлого босон шиг сургуулиас зүгтаач болох гэж бодсон юм байна та. Шүн зүгтаач маа намайг олж чадахгүй гэж бодож байгаа бол тэр үнэхээр эмдүүрч байна. Луис, аимшиг та. Бид одоо юу яах вэ дээ? Яах вэ гэж юу? Би цагдаа дуудлаа. 48 цаг болоогүй бол тэд ерөөсөө тоодохгүй шүү дээ. Тэгвэл би хар тамхитай яваа гэж хэлчихье. Луис, болдоо. Бол. Чи зүгээр тайвширлаа. Бид хийж чадах юм алга байна. Пресс үгсэхээ өөрөө шийдэх болж байна. Энэ тийм муу зүйл биш шүү дээ. Энэ хооронд бид зүгээр юу болохыг хүлээгээд байж байх хэрэгтэй байна шүү дээ. Мөн ярива. Тэр хин нэг нь тэрний ууланд шахаад өнөөхийг хүлээж сууж байх хэрэггүй. Ээжээ ах зүгээр ахаа. Тактик яасан. Чи яаж мэдчих вэ? Угаасаа л зүгээр байдаг үстэй. Малколм. Энэ их надтай асуудал үүсээд байна. Фрэнсис бид ч бас хайртай. Тэгэхээр чи ямар нэг юм За болоод өгөөч тэ. Тэр хаан байна. Ах би мэдээ уулзах гэж байгаа. Миний орой уулзна. Бурхан минь яаж идэх вэ маа? Мэдсэн юм аа. Чи зэнтэй хизээ ярьсан. Өдөр бит яа. Бит яа. Энэ өглөө бас дүүгийн видео дотор бизээд үжиж гисэн. Малколм тэр хаан байна. Одоо тэр ярьсан.